Өнөөдөр бид илрэх боломжгүй мэт төгс гэмтрэг. Хэрхэн ганцхан санамсаргүй тохиолдлоос болж илэрсэн тухай сонирхолтой гэмтрэгийн түүхийн талаар ярилцах болно. Ингээд бичлэгээ эхэлцгээе. Энэ түүх Англи улсад 1996 оны 7 дугаар сарын 28-нд Аавхүү хоёр загасчлахаар Ламаншин хоолойг зорьсноор эхлэх юм. Тэд ашигын зориултаар жижиг хэмжээний усан онгоц болон тор ашиглан загас барьдаг ажил хийдэг хүмүүс байжээ. Тухайн өдөр загас төдийлөн сайн баригдахгүй байсан тул тэд эрэг рүү буцаж явсан бөгөөд тороо татан гаргах үедээ торонд нь загаснаас гадна хэн нэгний цогцос байгааг мэдсэн байна. Хүний цогцос шүүрдсэн загасчд сандралд орон тэр даруй эрэг түрээд цагдаад мэдгдсэн юм. Энэ нь эрэгтэй хүний цогцос байсан ба дээгүүрээ цамцтай доогуураа хилэн өмд хар ботинг өмссөн байсан гэж. Олдсон цогцсын содон шинж тэмдгээс гэх юм бол гарынхан сарвуу хэсгийн гадна талд шивээс байсан ч тод биш тул яг юу дүрсэснэн бүрэн ойлгомжгүй байв. Хамгийн эхлээд цагдаа нарт энэ хиний цогц болохыг тогтоох хэрэгтэй болсон юм. Дараа нь харин түнд юу тохиолдсныг тогтоох шаардлагатай байсан гэв. Тухайн газар нутагт ойролцоо насны сургуу болсон хүний талар мэдээлэл байгаагүй нээр олдсон хүний биеэс ямар ч бичиг баримт олдоогүй тул түүнийг хэн гэдгийг нь тогтоох ажлыг амаргүй болгож байсан юм. Хууль хүчнийхэн цогцыг шалгаж үзээд гурван газарт нь гэмтэл шарх олсон байна. Нэг нь толгой хэсэгт байсан бол үлдсэн хоёр нь хөлөнд нь байв. Мэдээж толгой хэсгийн шарх шинжээчдийн анхаарлыг илүү татсан ч тэр нь төдийлөн хүнд биш хүнийг үхэлд хүрэхээр гэмтэл байгаагүй гэжээ. Цогцос тейсэн бүрэн шинжилгээгээр тэр живж нас барсан нь тогтогдсон бөгөөд цагдаа нар түүнийг ганцаараа завир аялж байгаад завинасаа унаж живж нас барсан байх гэж үзэж эхэлсэн юм. Энэ таамаг үнэн бол эрэгт эргэн ирээгүй ямар нэгэн зав онгоц байгаа эсэхийг тогтоход л болох байсан ч тийм зав олдоогүй байна. Цагдаа хууль хүчнийхэн энэ үед мухардалд орж эхэлсэн гэж. Гэвч хэргийг хариуцсан мөрдөгч ажилдаа тун сэтгэлээсээ ханддаг нэгэн байсан ба хувцснаас өөр олцсон цор ганц зүйл болох цагны тусламжтайгаар мөрдлөгөө өргөжлүүлж эхэлсэн юм. Энэ нь цогцны буугаанаас олцсон Rolex маркийн буугаан цаг байлаа. Мөрдөгч цагийг сайтар судалсны эцэст зөөж бүх хүн нь гараа хөдөлгөж байх юм бол механикаар цэнэглэгдэн ажиллаж байдаг онцлогтой цаг гэдгийг нь тогтоосон бөгөөд хөдлөхгүй бол хоёр хоноод зогсдог байна. Харин энэ цагны он сар нь 22-ны өдрийг зааж байсан тул үл мэддэх хэрэгтэй 7 сарын 20-ны өдөр нас орсон болж таарсан юм. Нас барсан хугацаанаас нь гадна бас нэгэн чухал мэдээллийг энэ цаг мөрдөгчдөд өгсөн байна. Төвний олж мэдсээр ийм цаг болгонд серийн дугаар байдаг ба уг дугаараар анх худалдан авсан эзнийг нь тогтоож болдог гэж. Серийн дугаарын тусламжтайгаар цагийг 1967 онд Германаас Рональд Жозеф Платт гэгч эрэгтэй худалдан авсан нь тодорхой болов. Мэдээж бүхэл бүтэн 30 жилийн хугацаанд цагны эзэн солигдсон байх боломжтой ч Рональд Платт гэгч шүдний эмчийн үзэлгийн дэвтрээр уснаас олддог цогц мөн болох нь тогтогдсон юм. Буугийн цаг болон шүдний эмчийн дэвтэр хоёрын тусламжтай Рональд Платт гэгч мөн гэдг нь тодорхой болох үед түүнийг яг ямар шалтгаанаар далаад байсан, яг юунаас болж нас барсан гэдгийг тогтоох шаардлагатай болсон байна. Рональд Платтийн хамгийн сүүлд оршин сууж байсан хаяг нь цогц олддог далайн эргэн Торки хотоос 400 гаруй километрт орших Челмсфорд хот болж таарав. Платт тэгэхлээр гэрээсээ ийм хол 5 цаг явж хүрэх газарт нас барсан олцсон нь мөрдөгчдийн анхаарлыг татсан байна. Мөрдөгчийн дараагийн хийх алхам бол мэдээж Рональдийн бүртгэлтэй хайгийг шалгах байсан юм. Тэр Челмсфорд хотын цагдаагийн газартай холбогдож, тэднэр Платтийн бүртгэлтэй хайгийг шалгуулахыг хүссэн байна. Гэвч хайг дээрх байшин хоосон байв. Хэдэн сар огт хүн амьдраагүй байсан гэж. Платтийн байшингийнхаа эзэн нь биш байсан. Мөрдөгчд байрны эзэнтэй холбогдсон бөгөөд өнөөх нь байшингаа хүмүүст хөслүүлдэг байв. Хэдийгээр Платтийн бүртгэлтэй хайг энэ хайг дээр байсан ч байшингийн эзэнтэй хамгийн сүлд гэрээ хийж түрээсэлсэн хүн нь Дэвид Дэвис гэх нэгэн болох нь тогтоогдсон юм. Мөрдөгч утсаар Дэвид Дэвистэй холбогдоход Дэвид Рональд Платтийг сайн танина. Байр түрээслэхэд нь тусалж байсан. Гэхдээ одоо холбоо тасраад удаж байна гэжээ. Дэвид нэмж хэлэхдээ хамгийн сүлд тэднийг уулцахад Платт Франц явж тэндээс суурших боталтай байгаагаа хэлж байсан талар хэлсэн байна. Дэвид Рональд Платтийн зургийг цагдаа нарт явуулж өгснөөс өөрөөр цагдаа нарт тус хүргээгүй юм. Мөрдөгчдийн дараагийн алхам бол Рональд Платтийн хуучин найз бүсгүй Элен Бойс гихчиг олж уулзах явдал болсон байна. Гэвч Элентэй уулзсан уулзалтч цагдаа нарт төдийлөн нэмэр болсонгүй. Тэр Платтийн гар дээр байх ойлгомжгүй дүрстэй шивээсний учрыг тайлсан юм. Бүсгүйн хэлсээр энэ нь Канадын бэлэг тэмдэг болсон агч модны навч бөгөөд Рональд Платт энэ улсад суурьшин амьдрахыг эртнээс хүсэж байсан тул ийм шивээс хэлгсэн гэж. Элен мөн Платт болон
Өмнө дурдсан Дэвид Дэвис нар хэрхэн танилцаж, ямар харилцаатай байсан талаар ярьсан байна. 1991 онд Дэвид Дэвис Платин найз бүсгүй Элен Бойсын ажилдаг байсан зочид буудлаар үйлчлүүлэх үедээ бүсгүүтэй эхлэн танилцаж, удалгүй Платтай мөн танилцсан гэв. Дэвид Дэвис Англид үл хөдлөлийн агентлаг нээх төлөвлөгөөтэй байсан тул шинэхэн танилцууд болох Рональд Плат болон Элен Бойс нарыг ажилд авсан юм. Элен болон Платтын ажлын үүрэг Англи даяар явж худалдан авч болох байшин үзэж, энэ талаараа Дэвид Дэвист мэддэх явдал байлаа. Хэдэн сар ажиллах явцдаа Дэвид болон Плат нарын харилцаа улам дотносож, тэд найз нөхдийн харилцаатай болсон гэжээ. Харин энэ үед Плат өөрийн шивээсээ Дэвидд тайлбарлаж, Канадад амьдрах хуучны мөрөөдөлтөнд холбоотой гэдгийг хэлсэн байна. Уг үйл явдлаас нь жил гарны дараа буюу 1993 оны зул сарын баяраар Дэвид Дэвис Платад найз бүсгүй Элени хамт Канад явах онцгой тасалбар бэлгэлсэн юм. Энэ нь жинхэнэ утгаараа гинтийн бэлэг болсон бөгөөд хосууд тулгамдаж шийдвэр гаргахад амаргүй байсан гэжээ. Гэвч Дэвид тэдэнд хүсэл мөрөөдлөө биелүүлэх нь хамгийн чухал алхам гэж ятгах чадсан байна. Үүний дараа 1994 оны 2-р сард Рональд Плат болон Элен Бойс нар Канадыг зорьсон юм. Хэдий Плат хүсэн хүлээсэн газраа ирсэн ч тэдэнд ажил олдох тал дээр асуудал үүсэж байсан тул Элен Англи руугаа төд удалгүй ганцаараа буцаж Плат Канадад үлдсэн гэв. Энэ цагаас хойш тэр ахиж Платтай холбоо тогтоогоогүй гэсэн байна. Уг түүхийн одоо ярьж буй хэсэгт хэргийн мөрдлөг тэр чигтээ мухардалд орж Рональд Платтын үхлийг золгүй явдал гэж үзэн хаахад хурч байсан гэжээ. Хэргийг хаахаас өмнө мөрдөгч сүүлийн удаа Дэвид Дэвисээс тодруулах зүйл гарсан ч түүний утасны дугаарыг гэснээ ойлгосон байна. Мөрдөгч мөн л өмнөхдөг айдл Дэвидийн амьдардаг хотын буюу Чемсфорд хотын цагдаатай холбогдож Дэвидийн хаягаар очин утасны дугаарыг нь олж өхийг хүссэн юм. Чемсфордын цагдаа хотын цахад байх Дэвидийн амьдардаг жижиг тосгонд ирсэн бөгөөд тус тосгонд нь хэтгэл байшин байв. Хэдийгээр тэнд цөөхөн буюу зургаахан байшин байсан ч байшингууд нь дугаараа бичээгүй байсанд цагдаа хаяг андуур өөр айлын хаалга тогссон болж таарав. Гэвч яг энэ л санамсаргүй эндүрлэн энэ хэргийг тэр чигт нь эргүүлсэн хамгийн чухал мөч болсон юм. Цагдаагийн андуурч тогссон байшинд настай хөгшүүл амьдрдаг байсан ба 4 дугаарын байшин буюу Дэвид Дэвисийн амьдрдаг байшинг хайж байгаагаа тэдэнд хэлсэн байна. Үүнийхээ хариуд цагдаа гайхшралд оруулах нэгэн зүйлийг тэднээс сонссон гэжээ. Тэд цагдааг эндүрсэн байна гэсэн бөгөөд 4-р байшинд Дэвид Дэвис гэх хүн байхгүй, харин Рональд Плат гэх нэгэн гэр бүлийн хамт амьдрдаг гэсэн юм. Хөршүүдийнх нь хэлснээр Рональд Плат залуу эхнэртэйгээ болон бага насны 2 охинтойгоо амьдрдаг талаар хэлсэн байна. Мөн яг энэ үед тэднийх гэртээ байхгүй байгаа. Зэрэгэлдэх хот руу явсан 2 хоноод ирнэ гэжээ. Чемсфордын цагдаагаас энэ бүгдийг сонсон мөрдөгч тун ихээр гайхаж, яагаад Дэвид Дэвисийг хөршүүд нь учир битүүлгээр нас барсан олддог Рональд Платтын нэрээр мэддэг болж таарах вэ гэж гайхаж байлаа. Ингэж энэ хэрэг хаагдлгүй, ахин шин шатны мөрдлөг эхлүүлэх сэжимтэй болоод иржээ. Мөрдөгч Платтын хуучин найз бүсгүй Элентэй ахин уцаар ярих үед бас нэгэн хачигтай баримт түүнд ил болсон юм. Учир нь Элент мөрдөгч анхны удаа Платтын цогц олцсон талаар дуулгасны дараахан Элен Дэвид Дэвистэй холбогдож Платтын талаар мэдсэн эсэхийг нь асуусан байна. Харин тухайн үед нь мөрдөгчөөс Платтын талаар аль хэдийн мэдчихсэн байсан Дэвид Элент энэ талаар огт дуулаагүй гэж хэлсэн нь мөрдөгчд Эленээс тодорхой болсон гэжээ. Энэ бүхэн Дэвидийг сэжиг бүхэн итгээд болгосон тул 1996 оны 10-р сарын 31-ний өдөр түүнийг саатуулан шалгаж эхэлсэн юм. Баримтлах үед Дэвидийн халааснаас түүний зурагтай 2 бичиг баримт олцсноос нэгнийх нь нэр нь Дэвид Дэвис гэж байсан бол нөгөө нь Рональд Плат гэж байжээ. Энэ бүхэн хангалттай сэжигтэй байсан ч энэ нь түүнийг Платтыг хөнөөсөн гэдгийг нотлох аргагүй юм. Гэсэн хэдий ч энэ бүхэн маш том эдрэгтэй нууцуудын дөнгөж эхлэл байсан гэдгийг мөрдөгч тухайн үед гадарлаачгүй байсан гэж хожим хэлсэн байна. Дэвидийг саатуулсан өдрөө мөрдөгч түүний эхнэрээс мэдүүлэг авахар цагдаагийн хилц рүү авч явахар гэрт нь оцсон гэжээ. Гэвч өмнө дурцнаар тэд бага насны хүүхдүүдтэй байсан тул тэднийгээ хилц рүү хамт авч явахаас өөр сонголт үлдсэнгүй. Цагдаагийн хилтэст хэр утгаа мэдгүй байсан эмэгтэй хүүхдүүдийнхээ ойр зурын шаардлагатай эд зүйлсийг цүнхэлж байсанд авч явахаар ирсэн цагдаа түүнт туслахар шийдсэн юм. Хүүхдийн эд зүйлтэй цүнхийг нь цагдаа өргөхөд тун сэжиг бүхий хүнд байсанд гайхан нээж үзвэл 4 кг алтан гулд майнуу мөн 6,000 орчим фунт стерлинг зэргийг олсон байна. Эдгээр зүйлс олдсны дараа эмэгтэйн гэрт үзлэг шалгалт хийгдэж 25,000 фунт бэлнэр
8000 швейцар франк, 17 алтан гултмай зэргийг олсноос гадна 10000 орчим фунт хүрэх хэддэн уран зураг олсон гэв. Тэдний гэрээс ийм хачилттай зүйлс олцсноор Дэвид Дэвис бүр сэжиг бүхий этгээд болон хувирсан юм. Түүнд хаанаас ийм их алт, ховор уран зургууд байх нь ойлгомжгүй байсан ба мөн Рональд Платин үхэлтэй холбоотой юу гэх асуултууд гарч ирж байсан гэж. Харин энэ үед Дэвид Дэвис цагдаа нартай ямар ч байдлаар харилцаас татгалзаж, таг дуугүй байх аргыг сонгосон нь түүнээс ямар нэгэн зүйл олж сонсох талаар ботхон ширэггүй болгож байлаа. Дэвидийн гэрээс олдсон анхаарал татхуйц зүйлсээс гадна түүний олон тооны фото зургууд цагдаа нарын анхаарлыг татсан бөгөөд тэдний дунд Lady Jane гэх дарвуулт завьны зургийг олжээ. Шалгалтаар энэ нь Дэвидийн өөрийнх нь завь гэдгэн тогтогдсон ба Рональд Плат далаагаас олдсон нь түүний завийг цагдаа нар сонирхох шалтгаан болсон байна. Завь дээр хийсэн үзлэг шалгалтаар хэнийгний туг ус олдсон нь хожим Рональд Платих болохын тогтогдсон юм. Үсийг яахав тэд найз нөхөд байсан тул завь дээрээс олж болно гэж үзсэн ч спорт наутик гэх далайн холбогдолтой хэрэгсийн дэлгүүрийн уут олжээ. Уг дэлгүүрт цагдаа нар шалгалтын Дэвидийг зангу худалдан авсан тогтоосон ч тэр зангу нь дарвуулт завин дээрээс нь олдоогүй байна. Түүний завь дээр зангу байсан ч энэ нь дэлгүүрээс авсан зангу нь биш байж. Мөрдөгчд анх цогцыг далайгаас олдог хүмүүстэй ахин уулзаж ямар нэг зангууны талаар асуухад тэд үнэн хэрэгтээ цогцноос гадна зангу олсон ч тухайн үедээ зангуг өөрсөндөө авах санаа төрсөн гэдгийг хүлээн зөвшөөрч зангуг цагдаа нарт өгсөн байна. Зангуг шинжилж үзээд платин цогцсны хөл хэсэгт гарсан хоёр шархлаа нь зангууны үзүүртэй хэсэгтэй хоорондын зай болон хэмжээний хувьд яг таарч зангуунаас болж авсан шарх гэж үзэхэд хүргэсэн юм. Цагдаа нарын тогтоосноор зангу платин бүснээс зурагт үзүүлж буй шиг бэхлэгдсэн бол ийм шарх үүсэх боломжтой гэжээ. Хожим бүснээс зангуг бэхлсэн гэдгийг батлах зүйл олцсон нь платин бүсний дотор талд байх мөрн цайрын агуулмжтай байгааг шинжилгээгээр тогтоосон бөгөөд өнөөх зангуугч гэсэн цайраар бүрсэн байж. Энэ бүгдээс үндслэн Роберт Платиг толгой хэсэгт нь цохиж ухаан алдуулаад бүснээс нь зангу бэхлээд ус руу хайсан гэсэн юм. Өнөөс гадна дарвуулт завьны GPS-ийн мэдээлэлээр 7-р сарын 20-ний өдөр Дэвид завиараа хожим цогц олддог газарт очихныгч тогтоосон байна. Дэвид Дэвисийн гэрээс олдсон бичиг баримтуудаар түүнийг Америк хүн гэж үзэж болохоор байсан юм. Цагдаа нар юуч болов гэд түүний хурууны хийг Интерполд шалгуулахад энэ хэргийн бас нэгэн хацгалтай зүйлс ил боллоо. Дэвид Дэвис гэж баривчсан хүн нь бол үнэн хэрэгтээ Канадын иргэн Альберт Уокер гэгч болж таарсан бөгөөд Интерполоор эрин сурвалжлагдаад удаж байгаа хүн гэсэн юм. Тэгэхлээр бидний мэддэг болсон Дэвид Дэвис буюу үнэн хэрэгтээ Альберт Уокер гэгч нь Канадын Антариод эхнэр Барбара болон гурван хүүхдийнхээ хамт амьдардаг байж. Альберт Уокер том боломжийн амьдралтай нэгэн байсан бөгөөд хөрөнгө оруулагчийн компани эзэмшдэг байсан юм. 1990 оны 12 дугаар сард хөрөнгө оруулагчдынхаа 3 сая долларыг авч 15 настай охин Шинотагаа хамт орс ургагүй алга болцгоосон байна. Тэр үед Альберт Уокер Дэвид Дэвис болсон гэж. Дэвид Дэвис гэх Америк хүн нь түүнд нэрээ алдсан анхны хүн болсноос гадна улгаалагдсан 3 сая доллар дунд ч түүний мөнгө байв. Тэгэхлээр Альберт Уокер нэрээ Дэвид Дэвис болгоно. 3 сая доллар хулгайлаад охиноо аваад Канадаас зүгтсэн юм. Тэр 1991 онд Англид ирж Элен Бойс буюу Рональд Платин найз бүсгүүтэй танилцсан байна. Плат найз бүсгүй хамт Канадад очиж амьдрах хүсэлтэйг мэдсэн даруйдаа тэр тэдэнтэй илүү гүнзгий нөхөрлөж эхэлсэн юм. Уокер Англид бүрмөсөн амьдрахын тулд англ хүн болох төлөвлөгөө боловсруулжээ. Энэ төлөвлөгөө нь өмнө нь нэгэнтэй амжилттай хэрэгцсэн хүний нэрийг хулгайлах санаа төрсөн гэв. Бидний мэдэж байгаачлан Уокер Плат болон Элен Бойс нарт онгоцны билетийг нь хүртэл худалдан авч өгч мөрөөдлөө биелүүлэхийг нь ятгахж эхэлсэн билээ. Плат Англиг орхисны дараа Канадад насаараа үлдэнэ гэж тооцоолон Платын нэрийг хулгаасан юм. Уокерт Платын хамаг бичиг баримтуудын хуулбар байсан бөгөөд хайж өргөдүүлсэнгээд өөрийнхөө зурагтайг ахин авахт нь төдийлөн асуудал үүсээгүй гэж. Харин 1996 онд Плат Англид буцан ирэх үед түүний нэр ус бичиг баримтыг нь өөрийн болгосон Уокерт аюулын харанг дэлдэж эхэлсэн байна. Эцэст нь Уокер найз Платыгаа далаад аялыг гэж Lady Jane даруулт завиндаа уржээ. Эргээс нэлээд зайтай очисон хойноо Уокер цагдаа нарын таамаглаж байсанчлан Платын толгойд нь цохиж ухаан алдуулаад бүснээс нь зангу бэхлээд ус руу хайсан байна. Энэ хэрэг эзээч илрэхгүй төгс гэмт хэрэг байж болох байсан ч хоёр энгийн зүйлийн ачаар илэрч манас суугч ярагдаж байгаа юм. Эхний чухал зүйл нь Платын гарт байсан бугын цаг.
Энэ цагны тусламтайгаар цогцыг таньснаас гадна хөнөөгцэн хугацааг олж мэдсэн бол хоёрдох нь өнөөх Джеймс Фордын цагта хааллага андуурдаг санамсаргүй тохиолдол. Үүний ачаар Дэвид Дэвис гэж бодож байсан хүн нь өөрийгөө Рональд Плат гэж нэрлэдгийг мэдснээр хаагдж байсан хэргийн мөрдлөг шин шатанд гарсан шүү дээ. Энэ бүгд уг түүхийн төгсгөл биш юм. Бидний ярьсанчлан Вокер анх Канадаас зүгтахтаа 15 настай охин Шенегаа авч авсыг санаж байгаа. Тэгэхлээр тэр охин энэ түүхэнд хаа нэгэн вэ гэх асуулт гарч ирж байна. Магадгүй үзэгчдийн зарим нэг нь аль хэдийн гадарсан ч байж болох юм. Вокер нэрээ Дэвид болгоод хожим нь ахин сольж Рональд Плат болгочход байхад нь түүний залуухан эхнэрийг харсан хүмүүс тэдний олон насны зүрхэнд гайхдаг байв. Тэгэхлээр энэ залуу эхнэр нь түүний охин Шена бөгөөд эцгээсээ хоёр охин төрүүлсэн байна. Альберт Вокерийн шүүх хурал 1998 онд болсон ба энэ үед түүний охин бөгөөд эхнэр нь Алидийн төрлөх Канад руугаа нүүгээд ээжтэйгээ хамт амьдрал 2 жил болж байсан юм. Дээр дурдсанчлан Вокерийн эсрэг бүх баримтаас гадна эхнэр Шена нь 1996 оны 7 сарын 20-нд буюу Рональд Плат хөнөөгддөг өдөр Вокерийг далаад завьтайгаа явж маш утсан гэж нотолжээ. 1998 оны 4 сарын 27-нд Альберт Вокерийг Рональд Платын үхэлд гэм буруутай тооцож бүх насаар нь хорих ял оноосон юм. Энэ хүрээд өнөөдрийн гэмтэргийн бичлэг төгсөж байна. Удахгүй улам сонирхолтой түүхээр уулзцгаая. Баяртай.